Монгол улсын гадаад хамтын ажиллагаа өргөжин дэлхийн зэрэгцээ манай улсын иргэд гадаад улсад зорчих явдал нэмэгдэж байгаа билээ. Иргэдийн зорчих хөдөлгөөн нэмэгдэж, альва төрлийн гемт хэрэгт холбогдох болсон улс орнуудаа эрх зүйн тусалцаа харилцан үзүүлэх тухай гэрээ гемт итгэхэд шилжүүлэх, ялтан шилжүүлэх гэрээ байгуулах чиглэлээр ажиллаж байна. Энэ ажлын өрөөнд Монгол улс, Бүгд Найрамд Социалист Вьетнам улсын хооронд иргэн гэр бүл, иргэн хэрэгт эрх зүйн тусалцаа харилцан үзүүлэх тухай гэрээг 2000 онд, ялтан шилжүүлэх тухай гэрээг 2018 онд тус тус байгуулсан. Гемт хэрэг шилжүүлэх тухай Монгол улс, Социалист Вьетнам улс хоорондын гэрээний төслийг талууд 2018 оны 10-р сарын 15-ны өдөр үзгэлж 2019 оны 7-р сарын 10-ны өдөр гар хүсэх турсан. 2020 оны 1-р үлрэлийн байдлаар Монгол улсын 14 иргэн Вьетнам улсад гемт хэрэгт холбогдсон шалгагдаж байгаа бол манай улсад Вьетнам улсын 1 иргэн хорхиал эдэлж байна. Энэхүү гэрээ нь 22 зүйлээс бүрддэг бөгөөд гэрээнд гемт этгээдийг шилжүүлбэл зохих гемт хэрэг, шилжүүлэх хүсэлтийн агуулга, харилцах төв байгуулга, хүсэлтийг биелүүлэхээс татгалзах үндэслэл болон шаардлагатай тохиолдолд гемт этгээдийг төр саатуулах журмыг заасан болно. Энэхүү гэрээг соёрхон батлснаар эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх чиглэлээр хоёр улсын хамтын ажиллагааг хөгжүүлж гемт этгээдийг шилжүүлэх ажиллагааг хурдан шуурхай гүйцэтгэх эрх зүйн орчин бүрдэх юм а. Иймд гемт этгээд шилжүүлэх тухай Монгол улс, Бүгд Найрамд Социалист Вьетнам улс хоорондын гэрээг соёрхон баталж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа. За, төслийн талаарх аюулгүй байдал гадаад бодлогын банк орооны санал дүгнэлтийг